Мөн өнөөдрийн засгийн газрын ээлж туралдаанаар хэлэлцсэн бусад асуудлаар одоо мэдээллээ. Засгийн газрын өнөөдрийн ээлж туралдаанаар хэд хэдэн чухал асуудлыг шийдвэрлэлээ. Хүн амын дархлаажуулалттай холбоотой Оксфорд AstraZeneca вакциныг энэ сарын 22-нд авчирч дараах өдрөөс нь дархлаажуулалтыг үе шаттай эхлүүлнэ. Бүгд найрамдах энэтхэг улсаас эхний ээлжийн 150 мянган тун вакцин авчрах Мяд компани шууд нислэгийн зардал шаардагдах хөрөнгийг засгийн газрын нөөц сангаас гаргахаар боллоо. Вакциныг тогтоосон хугацаанд авчрах зориулалтын автомашинаар тээвэрлэн хадгалах байранд хүргэх үе шаттай вакцинжуулж эхлэхийг салбарын сайд нарт даалгалаа. Мөн гудамж талбай тусгаарлах байр хяналтын цэгүүдэд үүрэг гүйцэтгэж байгаа ажилтан албахагчтай шаардагдах шийдвэрлэж улсын нөөцөөс нэг удаагийн хамгаалах хэрэгсэл, бэйли, амны халт, ариутгал халдваргүйтлийн бодис зэргийг хэрэгцээт газрууд нөхөхөөр болсон байна. Мөн эрүүл мэндийн хамгаалж эдийн засгаас сэргийх 10 их найдын цогц төлөвлөгөөг баталлаа. Үүнд жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлэгчдэд жилийн 3% хүүтэй 3 жилийн хугацаатай 2 их най төгрөгийн зээл олгох, залуучуудыг ажил мэргэжилд бэлтгэх эрүүл чирэг идэвхтэй амьдралын хэм маяг төлөх 2 сарын хугацаатай сарын 500 мянган төгрөгийн тэтгэлэг сургалтад хамруулахад 500 тэрбум төгрөг зарцуулах, эхний ээлжинд Улаанбаатар хотод барих залуус 1, 2, 3 хороллын дэд бүтэц газар олгох, орон сууцыг 1 маягийн 6-аар барих, ипотекийн хөнгөлөлттэй зээл олгох зэрэгт 3 их най төгрөг хуваарлалаа. Стратегийн ач холбогдол бүхий томоохон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхэд 2 их най төгрөг хөдөө аж ахуйн үйлдвэрлэл, малчтын орлого амжиргааг дэмжих зорилгоор 500 тэрбум Монгол банкны жилд 1 их най төгрөг байгаа санхүүжилтийг 2 их най төгрөг болгож нэмэх, ингэхдээ жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд олгох 300 сая төгрөгийг 500 сая уул уурхаан бас экспортын үйлдвэрлэл эрхлэгчдэд олгох 1 тэрбум хүртэл төгрөгийг 3 тэрбум хүртэл болгохоор тусгажээ. Цар тахлын улмаас 2019 онд 5.2% өсөлт эдийн засаг 2020 оны хүлээгдэж байгаа гүйцэтгэлээр 6 орчим хувиар унаж огцом агшсан. Үүнийг харгалзан үзэж засгийн газар иргэдийн эрүүл мэндийг хамгаалах эдийн засгаас сэргээх бодлого зорилтыг 2023 он хүртэл хэрэгжүүлэхээр ийхүү шийдвэрлэлээ. Мөн засгийн газраас ондуустал төрийн болон орон нутгийн өмчөд байгуулахыг хэмнэлтийн горомж шилжүүлж байна. Ингэхдээ үр ашиггүй зардлыг бууруулах, цалин хөлс нэмэх, шагнал урамшуулал олгохгүй байх, шинээр автомашин албан тасалгааны тавилга худалдаж авахгүй байх, цаасан мэдчилгээ илгээх, бэлэг дурсгалын зүйл бэлтгэх, аливаа арга хэмжээг ивэн тэтгэхгүй байх, цахилгаан дулаан цэвэр усны хэрэглээг 20-с доошгүй хуваар хэмнэхийг даалгалаа. Сүүлийн 24 цагийн